Иргэдэд цаг хугацаа орон зай хамаарахгүйгээр үзүүлэх E-Mongolia системд 82 төрлийн 1000 гаруй үйлчилгээ хамаарч байна. Сайн үнэлгээтэй энэ цахим үйлчилгээний хөгжил өнөөдөр нэг шатар ахиж 3.0 системийг нэвтрүүллээ. Шинээр нэмэгдэж орж байгаа чухал хагцын нэг нь 9 үйлчилгээнд заавал натрийн баталгаа шаарддагыг халжээ. Өнгөрсөн 9-р сард ийм Монголоос авсан 74 төрлийн лавлгаа тодорхойлтыг заавал натрийтаар баталгаажуулах шаардлагагүй болсон. Тэгвэл өнөөдөр Монголын натрийн тахимтай хамтран 4 төрлийн лавлгаа 5 төрлийн натрийтаар гэрчлүүлсэн үйлдлийн хувьбийг цахимжуулжээ. Үүн натрийн үйлдэл гэрчлүүлсэн эсэх лавлгаа, натрийтаар гэрчлүүлсэн идэвхжилийн лавлгаа, хилийн чанд суугаа натрийн өвөр гүйцэтгэгчээр гэрчлүүлсэн идэвхжилийн лавлгаа, натрийтаар гэрчлүүлсэн тээврийн хэрэгслийн гэрээний лавлгаа, түнжлэн натрийтаар гэрчлүүлсэн гэрээ идэвхжилэл гарын үсгийн баталгаа, өвөл хэргийн гэрчлэгээ мэддэх улс зэрэг үйлдвэрийн архивийн хуулбарыг авах боломжтой болжээ. Сануулхад эдгээр лавлгаа үйлчилгээ зөвхөн 2022 оны 1-р сарын 1-ээс хойш Монголын натрийн нийгмийн гишүүн натрийтаар үйлчлүүлсэн тохиолдол гарах юм байна. Шинжилсэн үйлбэрийг гаргаж улмаар эрдэм мэдээллийг үүгээр дамжуулж байгаатай зэрэгцэн нууцлыг дарах байдлаар хангаж байна. Өвний мэдээлэл хамгаалагч хууль батлагдсан. Иргэний мэдээллийг ашиглаж байгаа бол мэддэгд хууц зүргэдэг нэг дэвшил гарсан учраас нотификейшн ирж байна. Гурван төрлөөр нотификейшн ирдэг байсан бол одоо дөрвөн төрлөөр ирдэг болж шээ. Сануулдаг. За цаашлаад бол бид нар кибер аюулгүй байдлын хуулийг баталсан учраас кибер аюулгүй байдлын төвийг байгуулж байгаа. А кибер аюулгүй байдлын ханх тогтолцоо бүрдсэн. Тэгэхээр кибер аюулгүй байдалд онцгой анхаарч байна. Засгийн газар хэрэгжүүлж байгаа Дэлхийн банктай хамтарж байгаа ухаалаг засаг төслийн хүрээндийн кибер аюулгүй байдлыг хангах ажлуудыг энэ ондоо багтааж одоо зохион байгуулж эхлэж байна. Ийм Монгол системийн хэрэглэгчид төрийн 11 байгууллагын иргэний бүртгэл хаягийн өөрчлөлт өрхийн гишүүд гэрлэлт гадаад паспорт боловсрол тээврийн хэрэгсэл үйл хөдлөх газар эзэмших ашиглах болон эрүүл мэндийн даатгал төлөл зэрэг 14 төрлийн мэдээлэл шалгаж хяналт тавих боломж бүрдэж байна. Мэдээлэл зөрүүтэй тохиолдолд тухайн мэдээллийг хариуцагч байгууллагатай холбоо барих болон хаяг байршлыг багтаажээ. Системийг сайжруулах дээр анхаарч ажилласан, өөрөөр хэлбэл харааны бэрхшээлтэй иргэдийг ашиглах болцоог бүрдүүлсэн байгаа. За бидний хувьд бас шинээр орсон зүйл бол илүү төрд байгаа иргэний бичиг баримтыг нэгтгэж оруулсан. За дээр нь болохоор энэ төрд байгаа бичиг баримтуудтай холбоотой хугацаа дуусгах юм уу, эсвэл альваа нэг одоо шаардлагатай өөрчлөлт хийхээр мэдэгдлүүдийг хүргэдэг болсноор бас онцлогтой байж байгаа. Үүгээр дамжин төрийн үйлчлэгээ иргэн төрийн шуурхай өрөх боломж тодорхой хэмжээ нэмдэж байгаа бол зардал буурч байгаа сайн үр дүнгууч гарч байна. Тодорхойлбол 3 жилийн хугацааны 28 сая удаагийн амжилттай үйлчлэгийг E-Mongol системээр дамжуулж авснаар нийтдээ 254 тэрбум төгрөгө хэмсэх тооцоо гарчээ. Задлж харуул төрийн байгууллага руу ирж буцах зардал 99.9 тэрбумаар үйлчлэгээ авах шаардлагатай баримтч бүрдүүлэх зардал 105 тэрбум төгрөгөөр үйлчлэгээ авах зарцуулж байгаа цаг хугацаанаас өвдөлттэй зардал 160.1 тэрбум төгрөгийг тус тус хэмжээ. Орон нутгийн нийслэлд төрийн